Яагаад одоо ингээд улсын хурлын гишүүд хуулийнхаа дагуу ингээд янз бүрийн ажлын хэсэг байгуулъя, комисс байгуулъя, хяналт хийгээд сонсгол явуулъя гээд ингээд эрхээ эдлэх гэхээр тэрнийг бид нар орж ирээд ингээд унагаагаад иж болдог юм уу? Дээр нь бас нэг Туулын хурдны зам гээд нэг юм орж ирээл ардын намынхан нийлж чад унагаачихсан байхгүй. Тэгэхээр энэ одоо манай энэ байнгын хороон дээр тайлбар хийчихдэг хуулийн хүн байна уу? Энэ бид нар ингэдгийг нэг ийм практик явдгийг. За нэг асуудал хэлэлцээд тогтоол гарлаа. Тэр асуудлаа олон хороо дэмжчихдэг. Тэгээд хуучин бол тогтоолоо батлахаар тогтоол нь унаад байдаг байсан чинь асуудлыг олон хороо шийдсэн бол тогтоолыг батлагдсан тооцно гэдэг шиг одоо энэ юмыг бол батлагдсан тооцоод явдаггүй юм уу? Одоо бид нар ингээд гишүүдийн эрхэнд олонх нь ингээд цөөнхөн эрхэнд халдаад улсын хурлын гишүүдийн эрхэнд халдаад байж болох юм уу? Эсвэл ерөөсөө энэ ардын нам ингээд бүх юм өөрснөө хий гэж хэлээд байгаа шүү дээ. Ингэж болох юм уу? Энэ чинь их хурл биш боллоо шүү дээ. Нэг намын юм боллоо. Энэ дээр одоо хуулийн тайлбар хийдэг хүн байхгүй юм уу? Тэг яагаад ийм сони болдгийг? Оо тэгээд ингээд их хурлын гишүүдийг бол юу гэж мохоож байгаа вэ? Чи өөрөө тэгээ хуулиа санаачлаач гээд. Санаачилж орж ирэхээр нь цөөнхийг ингээд унагаагаад явуулаад идэх чинь болж байгаа юм уу? Ер нь яагаад энэ олон түмнээс ингээд энийг төсөв хөрөнгө оруулалтын юм нуугаад байдгийг? Энийг яагаад ил тод ярьж болдгоо юм? Тэр цаана нь ямар ялзарсан илжирсэн байгаа юм? Яагаад энийг ингээд ярьдаггүй юм бэ? Би бол ёстой эсэргүүцэж байна. Энийг ингээд явах юм бол бид нар энэ хурал суухын хэрэг юу байдаг юм бэ? Элтээр бас тэгээ үсттэй. Төвшөө. Гэхдээ одоо ингэж болохгүй шүү дээ та нарын. Хамаг асуудлаа хойшлуулчих чинь үлдэж байгаа ганц асуудал дээр майч хийгээд санал өгч чинь. Энийг янзлж болохгүй мөн Наранбаатар дарга. Та нар маань нэг яриад эсвэл Батжаргал дарга танайх бүлэг дээр нэг яриад ер нь цөөнхөө яах юм? Ерөөс цөөнхгүйгээр ингээд амьдрах гэж байгаа юм уу? Энэ нөө хууль ном хэрэггүй юм уу? Их хурл гэдэг институт байх юм уу байхгүй юм уу? Эсвэл одоо нэг намын бүлэг шиг юм ингээд явах юм уу яах юм? Би ийм санал хэлье. Энэ ер нь бараг горимын шахуу санал шүү дээ. Тэгээд тэр комиссийг байгуулаад явуулаач дээ. Юу тэнд яах гээд байгаа? Юунаас найгаад байгаа?.